Сайн уу? Ану байна. Бүгдд нь шинэ оны мэд хүргэе. Тэгэхээр энэ оны хамгийн ихний видеогоор уулзч байгаадаа баяртай байна. Энэ удаагийн видеогоор би та нартай өнгөрсөн жил уншиж дуусгасан 14 номныхоо тухай ярилцъя гэж бодсон юм. Мөн түншлэн энэ сарын одоо 1 сарын 1-ээс эхлүүлсэн 52 7 хоногийн хугацаатай өргөжлөх хуримтлалын чаленжийн тухай богинохоо мэдээлэл бас видеоны төгсгөлд өгье гэж бодлоо. Хэрэв сонирхож байгаа бол энэ хүү видеотаа үргэлжлэн хамтгаарай. Юутайч номнуудаасаа эхлэе. Тэгэхээр энэ номнууд бол яг уншиж дуусгасан цаг хугацааныхаа дарааллын дагуу явж байгаа шүү. The Bloomberg Way болвол Bloomberg LP-ийн дотоод мэдээний нэгж буюу за Bloomberg News мөн түншлэн Bloomberg Television-д ажиллаж байгаа бүх сэтгүүлчдийн одоо дагаж мөрдөх ёстой сэтгүүл зүүн 904 гэж хэлж болно. За энэ дотроо цаашаа мэдээгээ хэрхэн бэлтгэх вэ гэдэг гарын авлагчснээ багтдаг байгаа. Өөрчлөн хувьсаж байгаа медиа орчны шин трендүүд мөн хандлагуудыг ч гэсэндэ энэ хүү гарын авлагад байнга шингэн жил бүр өөрчлөгдөн одоо ин хөвлөгддөг. Тэгэхээр хамгийн сүүлийн хувилбар дээр бол ялангуяа сошиал медиаг бол нэлээд хөндөж өгсөн байсан таалагдсан. Хэрвээ сэтгүүл зүйн одоо ёс зүйн талаар бас судлыг хийм бол магадгүй энэ гарын авлага танарт сонирхолтой байж болох юм. За 2019 онд уншсан хоёр дахь ном бол Харуки Муракамагийн Killing Commendatore. Энэ бол Токиод амьдардаг хөрөг зураг зураач эхнэрээсээ салсныхаа дараа за 2 дугаар дайны дараа нэлээд алдартай болсон Томохико Амада гэд зураачийн одоо хуучин гэрт амьдардаг тухай бол өгүүлдэг. За ялангуяа тэр байшингийн дээвэр дээр дээврийн хонглоос ерөөс өмнө хизээч хэний ч харж байгаагүй одоо Killing Commendatore гэдэг нэртэй зургийг олсноор бол яг үйл явдал илүү идэвхтэй өрөндөг. Мэдээ зөвхөн зурагтай холбоотой биш, тэр байшинг тойрсон зарим тэр байшингийн одоо хөршүүдийн сонин амьдралын тухай мөн түншлэг шүн болгон дуурайд байгаа нэг тийм хонхны тухай, тэр хонх ямар учиртай тухай бас энэ дээр хөндөгддөг. Яг л Харуки Муракамигийн өмнөх номнуучиг заавал ямар нэгэн тийм үл мэдэгдэх зүйл энэ дээр гарч ирнэ. Мэдээж хэрэг амар тийм хүнд ном бол биш. Гэхдээ Мураками уншдаг хүмүүс байгаа бол Killing Commendatore-ийг бол нэг уншиж чад зүгээр л. Дараагийнх нь Hans Rosling-ийн Factfulness. Тэгэхээр номын ихэнд бол хэдэн асуулт асууж эхэлсэн байдаг л да. Энэ дээр болохоор дэлхийн хүн амын хэдэн хувь нь ядуу байна вэ? За мөн дэлхийн хүн ам яагаад өссөөр байна вэ? За цаашлаад ерхий боловсролын сургуульд сурдаг охтын яг хэдэн хувь нь төгсдөг вэ? Яг эдгээр асуултуудад энэ болоод бусад нэлээд хэдэн асуултууд хүмүүсийн хариулт ихэвчлэн яг бодит байдлаас зүрдэг, зөв хариулт чаддаг юм байна л да. Энэ бол яг статистик мэдээллийг бид нэр яг зөвөр хүлээж авч чаддаггүйтэй холбоотой байдаг юм байна. Олон улсын эрүүл мэндээр мэргэсэн профессор Hans Rosling яг статистик мэдээллийг яаж зөв бодитоор замун илүү магадгүй хөгжилтэй байдлаар хүлээж авах вэ гэдгийг бол энэ хүн намаар өгөндөг. Хэрвээ номыг уншихаас өмнө бас яг ямар шүү зүйл гардаг юм бол гэдгийг үзмээр байх юм бол түүний яг TED Talk айгүй гоё. Би TED Talk-ийн видеонд орох холбож өгсөн байх болно. Цаашлаад бид тоон өгөгдлийг хараад яагаад тэр өгөгдлийг гажуудуулан ойлгодог тухай 10 суур шалтгааныг Factfulness номоор хүндсэн байдаг. Яг гажуудуулан гэдэг нь яг түлхүүр өгшөө. Тэр энэ бол хүн болгоны ерөн заавал унших хэрэгтэй номнуудын нэг гэж би бодож байна. Цаашаад хэрэв би андуураагүй бол энэ номыг бас монгол хэл дээр орчуулан гаргаж байгаа юм билэ. Гаргацсан ч биш магадгүй, хэрэв гаргацсан байх юм бол видеонд орох холбож өгөх болно. Гаргаагүй бол мэдээж 2020 онд бол багтаж гаргал байх. Өнгөрсөн онд уншсан 4 дахь ном бол Yuval Noah Harari-ийн Sapiens: A Brief History of Humankind. Профессор Харари энэ хүн номороо хүн төрөлхтний 100 мянган жилийн түүхийг нэг бод номоор өгүүлсэн. За ингэхдээ хүн төрөлхтний хөгжлийг зөвхөн биологийн өнцгөөс нь тайлбарлаж зогсохгүй нийгмийн, эдийн засгийн, улс төрийн хүчин зүйлсийг бүрэн шингээж өгсөн. Хамгийн анх одоо 100 мянган жилийн тэртээс эхлээд 21-р зуун хүртэл энэ ном бол түүхэн хэлбэр хүүрэн өгүүлдэг. За ингэхдээ зөвхөн хүн төрөлхтний сэтгхүү болоод хөдөө аж ахуй, худалдаа, эдийн засгийн өөрчлөлт хувьсэлтийг ч гэсэндэ шингээж өгсөн нь бол яг түүхийг ойлгох, яг хүн төрөлхтний түүхийг ойлгоход айгүй хялбархан болгож өгсөн нэг сонирхолтой ном шиг санагдсан. Хэрвээ энэ номыг уншаагүй байгаа бол заавал уншихыг зөвлөж байна. Монгол хэл дээр бол аль хэдийн орчуулгад гарчихсан байгаа. Дараагийн ном бол Cal Newport-ийн So Good That They Can't Ignore You гэдэг ном байгаа. За энэ номд яг мөрөөдлөө даг, өөдрөг амьдр гих мэтлэн айгүй positive буюу эерэг мессежүүд яагаад яг бодит амьдрал дээр үр дүнгээ өгдөггүй замун яавал өгөхийг бол хүндсэн байдаг. Georgetown-ийн их сургуулийн профессор Cal Newport хүн өөрийн чадамжаа хэрхэн хөгжүүлэх, яг үнцний хэрхэн нэмэгдүүлэх тухай хэд хэдэн ном бичсэний нэг нь So Good That They Can't Ignore You байгаа. За мөн энэхүү видеогоор түүний өөр хоёрч ном хөндөгдөх болно. 2019 онд уншсан хоёр дахь ном бол мөн Yuval Noah Harari-ийн Homo Deus
A Brief History of Tomorrow. Профессор Хараригийн Sapiens ном нь хүн төрөлхтний түүхийн тухай өгүүлсэн байдаг бол Homo Deus ном нь хүн төрөлхтний ирээдүйн тухай өгүүлдэг. Homo Deus буюу хүн хоёр гэж орчуулж болох энэ номд хүн төрөлхтөн цаашдаа биологийн байдлаар болоод технологийн тусламжтайгаар хэрхэн хувьсан өөрчлөгдөх боломжтой вэ гэдгийг өгүүлэх болно. Хэрвээ Sapiens ном таалагдсан бол энэ ном ч гэсэн танаар таалагдсан гарцаагүй. Дараагийн ном бол Cal Newport-ийн Deep Work. Хэр Deep Work номонд яг альва ажилд гүн төвлөрхийн ач холбогдлыг бол хүндсэн байдаг. Бидний өдөр тутмын ажлын онцлогоос хамаарад зарим ажлуудад онцгой их анхаарал хандуулах шаардлага үүсдэг бол зарим нь бол зөвхөн илээд өнгөрөхөд одоо хангалттай ажлууд байдаг шүү дээ. Тэгэхээр энэ хоёр ажлын ялгаа зөвхөн түншин Deep Work буюу гүн төвлөрхийн ач холбогдол за хэрхэн гүн төвлөрөх үү? А мөн түншлэн одоо гүн болон гүйхэн төвлөрөх хоёрын ялгаа юу вэ зэрийг бол энэ номонд хүндсэн Cal Newport-ийн бас айгүй сайн номнуудын нэг нь Deep Work болсон. John Carreyrou-гийн The Bad Blood гэдэг номнод амрих таалагдсан. 2014 онд Америкийн нэгдсэн улсын технологийн салбарт Theranos гэдэг компани цахиур хагалж ийлээ. Тэгэхээр цахиурын хөндийн хамгийн одоо халуухан компаниудыг удирдчихсэн Elizabeth Holmes гэдэг эмэгтэйг манай үеийн Steve Jobs гэж нэрлэжсэн тохиолдолдж байгаа. Түүний хөрөг бол тухайн үеийн технологийн салбарын бүхий л нэр хүндтэй сэтгүүлүүдийн тэргүүн өрөнд бол гарч исэн. Theranos компаниг юуг амлж исэн бэ гэхээр хүний хитгэн дусал цусыг ашиглан богинохон хугацаанд бол шинжилгээ хийгээд эрүүл мэндийн бүрэн зураглалыг гарах боломжтой технологиг нэвтрүүлнэ гэж амлаад асар хэмжээний хөрөнгө татаж амар том нэр хүндтэй одоо хүмүүсийг ч гэсэн өөрийн төлөөлөл өдрөх зөвлөлдөө орол оруулж ирж ажиллаулж исэн. Гисэн хэдийч энэ компани нь шинжилх ухааны хувьд ч тэр бизнесийн соёлын хувьд ч тэр менежментийн хувьд ч тэр асар том лувер байсан гэж хэлж болох юм. Тэгэхээр ерөнхий сурвалжлах сэтгүүлч Джон Карреру энэ компанийн одоо түүхийг ерөөхдөө ухаж яг юу болсон бэ гэдгийг өөрийнхөө нийтлүүлүүдээр дамжуулан ил болгосноор Theranos компани үндсэндээ дампуурсан. John Carreyrou-гийн энэ номнэр сэдвэлэн бүрийн хэмжээний уран сайхны киноч гэсэн хийх гэж байгаа. Тэгэхээр Theranos-ийн үүсгэн байгуулагч гүйс захирал Elizabeth Holmes-ийн дүрт Oscar-ийн шагналт жүжигчин Jennifer Lawrence тоглож байгаа юм билэ. Yuval Noah Harari-гийн 3 дахь ном бол 21 Reasons for 21st Century. Энэ бол өмнөх хоёр ном нь нэг нь өнгөрсөн үеийн талаар нөгөөх нь ирээдүйн талаар байсан бол энэ ном бол одоо үеийн талаар. Бидний одоо өнөө үе тулгамдаж байгаа бэрхшээлүүд үүнээс суралцах одоо 21 сургамжийг энэ номд өгүүлсэн. Winston Churchill-ийн The Second World War: Milestones to Disaster. Тэгэхээр The Second World War бол нийтдээ 6 бод номноос бол бүрддэг цуврал. Дэлхийн хамгийн их одоо хохирол дагуулсан дэлхийн 2-р дайны тухай түүхийг бол өгүүлсэн ном байдаг. Энэ 6 номыг бол дахин багцлж 4 одоо бод хэлбэрээр бол гаргасны ихнийх нь бол энэ ном Milestones to Disaster. Энэ ном дэлхийн 2-р дайны урдшид нөхцөл яагаад дайн үдэг одоо гарах болсон Европт л үүсэт байсан зөрчлүүд гих мэтэй урдшид нөхцлүүдийг бол нэлээд дэлгэрэнгүйгээр хүндсэн байдаг. Олон улсын харилцааны одоо мэрэгчлэр сурж байгаа оюутнууд байх юм бол энэ номыг бол заавал уншихыг зөвлөж байна. Cal Newport-ийн Digital Minimalism бол одоогийн түүний гаргасан хамгийн шин ном. Хэдийгээр гар утас, зөөрийн компьютер, таблет компьютер зэрэг бол бидний амьдралыг бол хөнгөвчлөх одоо зорилготой ч гэсэн зарим талаараа баг хүндрүүлээд байдаг. Хитрхи их мэдээлэл одоо хитрхи их юм дуу чимээтэй орчинд бол хүн бас заримдаа галзуурхад өгдөг штэ. Тэгэхээр иймэрхүү digital detox гэдэг шиг юм цахим юм хит их мэдээллээс өөрийгөө яаж тусгаарлах вэ? Юу нэг энэ орчин үеийн нийгэмд яаж амьдрах вэ гэдэг талаар бол энэ хүн ном дээр хүндэн хэрвээ магадгүй хит их технологичод байгаа ч юм уу да гэж бодож байгаа бол энэ номын нэг сөхөд харчих илүүдгүй шүү. Ted Chiang-ийн Exhalation ном бол түүний 5 одоо богино өгүүлгийг нэгтгсэн ном байдаг. Энэ Exhalation бол энэ 5 өгүүллийн нэгнийхэн гарчиг. А гэхдээ нэг одоо онцлог бас нэг түүх нь бол The Merchant and the Alchemist Gate буюу худалдаачин ба алхимичийн хаалга гэдэг зохиолдог. Энэ болохоор Багдадын одоо төвд байдаг нэгэн дэлгүүр дотор байдаг цаг хугацаагаар аялуулах боломжтой толин хаалганы тухай. Тэгэхээр энэ хаалгыг ашиглан өнгөрсөн болон ирээдүрүүгээ аялж байгаа нэгэн аялагчийн түүхийг бол энэ өгүүлэлт бол одоо өгүүлдэг. Цаашлаад ерөөхдөө Exhalation номд багтсан бүх өгүүлэлийг эргээд амьдралаа эргэн харах амьдралын үнд цэнийг одоо шүүж үзэх тийм existentialism-ийн тухай түүхүүд байдаг. Надаа амар таалагдсан. Тэр чигээрээ яг нэг ном биш тус тусдаа өгүүлэлүүд учраас бас заавал бүгдийг нь унших албагүй. Эндрэ надаа нэг зөвлөсөн юм аа. Айгуу гоё ном заавал уншаарай.
2019 онд уншсан 13 дахь ном бол Шошана Зубовын The Age of Surveillance Capitalism. Орчин цагийн нийгэм, улс төр, бизнес болон технологийн огтлцол дээр хүний хувийн мэдээлэл, хувийн нууц хэрхэн хамгийн үнцэнтэй түүхийд болж байгаа талаар энэ номон дээр өгүүлдэг. Заавал унших ёстой номуудын нэг гэж хэлмээр байна. Билл Гейтс 2019 онд уншсан хамгийн сайн 5 номныхоо нэгээр энэ номыг нэрлсэн байсан. Тэгээд нэрлсэн видеог нь бас үзэх юм бол би видеоны дор холбож өгсөн байх болно. За мөн түүнчлэн The Verge-ийн Vergecast podcast дээр номын зохиогч гэсэндээ номныхоо тухай The Verge-ийн редактор Нилай Паталтай бас энэ талаараа ярилцсан байлээ. Ном бол нэлээд зузаан. Тэгэхээр жоохон цаг хэмнэх юм бол магадгүй тэр подкастын дугаарыг сонсож болох юм би аль болох видеонд орох холбож хийх гэж болно. 2019 онд уншсан хамгийн сүүлийн бөгөөд 14 дэх ном бол Чарлз Дюхигийн The Power of Habit. Энэ номонд хүмүүс яагаад дадал зуршилтай болдог, мөн түншин дадал зуршлаа хэрхэн өөрчилж болдгийг хүндсэн байдаг. Их хэмжээний өгөгдлийг хэлбэрхэн байдлаар боловсруулж хүндсэн энэ номон дээр хүмүүс өөрөө өөрийгөө сайжруулахын тулд дадал зуршлаа хэрхэн өөрчилдөгөө. За мөн түншин компаниуд ч гэсэн бүтээгдэхүүн өөрчилгээгээ их хэмжээгээр зарж борлуулахын тулд хүмүүсийн дадал зуршлыг хэрхэн ашигладаг вэ гэдгийг энэ хүн номд хүндсэн байдаг. Энэ ном Алхиринийн монгол хэл дээр орчуулагдсан гарсан байсан санагдаж байна. Үгүй бол одоо яг хөвгт ямар тач энэ номыг яг олон хүн уншсан байх юм бэлээ. Би баг хамгийн сүлд уншсан хүмүүсийнх нь нэг нь байна. За 2019 онд би ийм 14 ном уншсан. Тэгэхээр номуудын талаар мэдээлэл мөн түншлэг харгалзах Goodreads хуудсуудыг би видеоны доор тайлбар хэсэгт холбож өгсөн байх болно. Тэгэхээр тийшээ орж илрэнгүү мэдээллийг нь бас авч болно шүү. Хэрвээ номын тухай инфо контентууд таалагдж байгаа бол тэрийгэ видеоны доор бас коммент хэсгээр үлдээгээрэй. За мөн түншлэн энэ оны ихэр бол 1 сарын 1-ээс би өөртөө нэг чаленж таар зарласан. Энийгээ би өөрийн medium blogger за мөн түншлэн Instagram хаягаар бол дамжуулан зарласан байгаа. Энэ бол 52 7 хоногийн хуримтлалын challenge. Энэ бол зөвхөн өөртөө тавьсан биш, бас та нарт ч гэснээр тавьсан challenge юм шүү. Өөрөөр хэлбэл 7 хоног болгон өөрөө дүнтэй одоо мөнгийг бол хуримтлалтаа хийх замаар оны эцэст 1.4 сая төгрөгтэй болох ийм хуримтлалын challenge байгаа. Дэлгэрэнгүй мэдээлэл авъя гэх юм бол миний medium холбоосоор орж medium blog дээрх орч одоо блогийг уншаарай. Видеоны дор тайлбар хэсэгт холбоос нь байх болно. Сонирхч ивэл бас энэ миний хаштаг хийсэн ашиглан Instagram ч юм уу босод платформудаар чаленжа эхлүүлэхийг хүсье. За тэгэхээр дүнгэж 2020 оны 1-р 7 хоног дуусчихжээ шүү дээ, тийм ээ. Тэгэхээр чаленжид ороход бол оройтой байгаа шүү. За энэ хүү видео таалагдсан бол лайк дахаа мартам мөн төршлө миний суг subscribe хийгээгүй байгаа бол энэ дор байгаа subscribe гэсэн товчийг дараад хажуугийнх нь хонхыг дарчих. Тэгсэн тохиолдолд намайг шинээр видео оруулах болгонд танарт notification очих болно. За мөн та нар 2019 онд уншаад маш их таалагдсан бусад хүмүүс ч гэсэн уншаасай гэж бодож байгаа ном байгаа гэх юм бол видеоны дор comment хийсгээр одоо тэр номуудынхаа зөвлөмжийг бас үлдээхийг хүсье. За мөн төршлө бусад өөр асуух асуултууд байсан ч гэсэндэ comment-ийг хэсгийг ашиглаж болно шүү. Тэгэхээр энэ хүү видеотой хамт байсанд баярлалаа. Дараагийн даваа гарагт хэрэгэд олзъё.